love guys. Ингээ та бүхний өдрийн мэндийг хүргэе. Та бүхэндээ Yola Himeni-ийнхаа Yola Movie Facts дугаарынхаа энэ удаагийн дугаарыг хүрэхэд бэлэн боллоо. Та бүхэндээ ямар кино бэлтгэхээр хүргэсэн бэ гэх юм бол When you're a kid, you think the universe revolves around you. You think that you'll always be protected and cared for. Then, one day, you realize that's not true. За саньяг бол итэйла. Юуны өмнө та бүхэн нэг зүйлийг дуулахад манай фейж хуудасаар ямар кино талаар илүү сонирхолтой мэдээлэл хүлээх хай гэсэн санал асуулгад ит киног одоо нэлээ олон үзэгчд маань үзээ сонирхолтой фактуудыг нэрч өгөөч гэсэн саналтын дагуу хүсэлтийн дагуу билсэн байгаа. За би ингээд болж байна. Одоо вэж аваарай. За. Наа за бүр фан их юм уу те. За. Никоир. За эхлэх үү. Хоймог 17-нд нээлттэй хийсэн уг кино маань аим шиг нэрт зохиолч Стивен Кингийн ирэлэр зохиолч сэтлэн бүтээгдсэн байгаа. Тэгэхээр тухайн цаг үед бол Стивен Кинг яагаад ийм аим шиг дүрийн аялагчаар хийх вэ гэж сонгосон бэ гэхээр хүүхдүүд аялагчд илүү дуртай, аялагчийг хараад инээдэг баяр хөөр авдаг байсан. Тэгээд Стивен Кинг маань өөрөө багтаа аим шиг юмас илүү хайдаг. Тэгээд багтаа тийм аим шиг зүйлүүдээс тийм төсөөлөн бодох чадвартай тийм хүмүүстэй. Хүмүүсийн хамгийн сэтэл авч баярлагдах тэр зүйлийг нь аимшиг зүйл болгож хувирахаар хүмүүс илүүх тэрнээс ангисан тийм сэтэл төрсөн гэж өөрөө ясалханд дурдсан байсан. Ингээд алиалагчиг Pennywise гэж нэрлээд өөрийнхөө эд хэмээх зохиолыг бичижсэн. За тухайн үедээ бол хүмүүс мэдээж алиалагч үзээд ингээд баярлагдах байсан бол алиалагч нар ажилгүй болж эхэлсэн. Алиалагчийг хараад хүмүүс айдаг болсон. За ингээд цохол гарснаас хойш 1990-ад онд алдарт ABC телевиз одоо энэ цохолоор сэтгэвлээд кино хийж эхэлсэн. За энэ цуврал кино нь яг одоогоос 29 жилийн өмнө буюу 1990 онд хийгдчихсэн. Тэгэхээр энэ үед болохоор яг одоогийн 2017 онд нэг кинон дээр гардаг Pennywise арай өөр төрлийн Pennywise гарч иржсэн. Тэгээд 2017 онд нэлтээсэн киноны яг хувилбар нь буюу анхных нь хувилбар 1990 онд гарч ирсэн байдаг. За, Стивен Кинг болохоор зохиолоо 4 жилийн хугацаанд бичсэн байдаг. Тэгээд 1986-аас 1987 онд хэлүүлсэн 4 алдартай зохиолынх нь нэг. За, зохиолчийн талаар их юм бол та бүхэн 2-р ангийг нь үзсэн бол киноны бяцхан хэсэгт Стивен Кинг өөрөө тоглож байгаа. За, тэр хэсгийг нь харуулъя. Beaver fucking bike. You want to use that kind of language? Take it out in the street. So I'm sorry. Can we just start over and pretend that I just walked in? How can I help you? Thank you. Yes, I want to buy the bike. Aren't you William Denbrough, the writer? Yeah, that's me. Тэгэхээр Стивен Кинг манд зохиолыг хэлүүлсэн дараа 3 шагнал хүртэж ирсэн байгаа. Тэгэхээр энэ зохиол нь бол нэлийн алдарт хүрсэн гэсэн үг. За, харин киноны гадаар одоо үргэлжлүүлж ярьцгаая. Каноны хувьд гэх юм бол Аргентин гаралтай найруулагч Энди Мусшети гэх найруулагч найруулсан байдаг. Тэр энэ найруулагчийн өмнө ямар найруулагч одоо найруулахаар яригдчих байсан бэ гэх юм бол та бүхний сайн мэдэг Stranger Things цувралыг найруулсан Duffer's Brother буюу Ахトゥ 2 байдаг. Тэр хоёр кино Ахトゥ 2 маань энэ киног найруулахаар яригдчихсэн бөгөөд Stranger Things-ээ өөртөө найруулах гэсэн ийм үүрэг даалгавар аваад энэ киног ингээд үлдээсэн байна. Тэгэхээр Энди Мусшети гарч ирээд киноныхаа дүрийг бол гол дүрийн аимшигын залууг ямар залуу байх вэ гэд нэлээх хайж судалж эрэл хайгуул хийсэн. Тэгээд түүнд яг тохирхоор тийм төгс, тийм царайчтай, тийм жүжигч юу гэсэн олдохгүй байсан. Тэгээд ихний хувилбар нь гэх юм бол нэгэн та бүхний сайн мэд нэгэн жүжигч байгаа. За, тэрээр Will Poulter гэх жүжигч байгаа. Тэгээд тэр нь ямар кино тоглодог вэ гэх юм бол эргэн санаа хэдүүлээ. Hey Greeny. За, ингээд дүрээ сансан баг. Тэгэхээр энэ 2017 он кино хөгжүүлэлтийн үеэр ямар кинонд одоо тоглохоор бэлтэж ирсэн бэ гэх юм бол онстайлагч тоглохоор бэлтэж ирсэн. А тийм учраас энэ киног зогсоогоод за би онстайлагчтай тоглохоор боллоо. Энэ төлөвлөгөөнд орж чадахгүй нэ гэд төслийг орхин явсан байгаа. За, ингээд найруулагч маань өөрийнхөө Pennywise төгс тохирох одоо дүрийг эрт гарсан. За, нэгэн дүрийг болсон. Тэр нь хэн байсан бэ? Тэр жүжигчин болол Билл Скарсгард гэх мэт залуу байгаа.
За тэр өөрийнхөө аудишн буюу сонгон шалгалтанд орж явахдаа өөрийнхөө уруулын инээмсэглэлийг илүүх ашигласан. Ярьсгынхаа үеэр тэр ингэж дурдсан байдаг л та. Ми өөрийнхөө уруул болон шүдний хэсэгт илүүх дуртай гэж. Тэгэхээр та бүхэн санаж байгаа шүдээ Pennywise яаж нэгдэв л үү? Нэг тийм зөвөн нэгдэв шүдээ. За тэрээрээ бол өөрийнхөө сонгон шалгалтаар яаж гарч ирээд Pennywise-ийн дүрийг авсан байгаа. За ID цохол нь болохоор нийт 2 хэсэгтэй. Нийт хэдэн хуудас цохол гэж бодож байна? Бид нэрт 300 хуудас цохол уншихад ямар урт удаан хугацаа зарцуулдаг лээ гэдэг. Ид цохол нь бол 1138 хуудастай 2 хэсгээс бүрдсэн тийм цохол байгаа. Тэгэхээр энэ цохол нь болохоор бүхэл бүтэн 2 хэсгээс бүрддэг гэхээр эхний үйл явдал нэгдүгээрийн буюу голдрийн жүжигчд маань бяцхан хүүхэд байх үеийнх нь үйл явдал өрндөг. Харин дараагийн 2 дахь хэсэгт нь болохоор тэднийг 27 жилийн дараа болох том босон хойно одоо үйл явдал өрндөг байгаа. Кино найруулагч маань нэг ийм шийдэл хуржсэн. Нэгдүгээр анги нь үнэхээр амжилттай болоод ашиг орлого үнэхээр сайн олж чадах юм бол хоёрдугаар анги нь хийгээ гэсэн ийм төлөвлөгөө гаргаад найруулагч одоо хамт олонтойгоо ярилцсан байсан. Тэгээд түүний төсөөлж байгаагүй ашиг орлогыг олж одоо нэгдүгээр кино нэгдүгээр анги маш их ашиг орлого олж амжилттай бас учраас хоёрдугаар анги нь хийж та бидний бүртээл бас байна нэ. За жүжигчний гадлаар жоохон дэлгэрүүлж ярьж өгье. Та бүхний нилээ сайн байт хит хитэн кино тоглож исэн. Ямар ямар кино байгаа бүгдээ одоо харцгаая. Deer Pool 2 Allegiant гэх нэртэй кинонууд бол тоглож исэн байгаа. За Bill Skarsgård нь болохоор бүр 10 настайгаас эхэлж кино тоглож исэн юм билэ шүү. Алиалагчийн өмсөн хувц нь одоо үзэгчдийн илүү их анхаарал сонирхлыг илүү татдаг л та. Та бүхэн санаж байгаа гэдэг нэг тийм язгууртан байрын хувц өмсч гисэн ингээд хүүхдэд тайлхаа бүжгэлж идэг. За тэр хувц нь ямар онцлогтой вэ гэх юм бол 19-р зууны язгууртан дүр төрхийг харуулсан тийм хувц байгаа. Тэгээд сэргэн мандалтын үеийн бас тэр дүр төрхийг шингээж гисэн. Тийм хувцыг бол Pennywise өмсүүлэхээр одоо найрлагч болон киноны стилистүүд одоо тохирсон байгаа. За киноны үйл явдлыг жоохон дурдж өгье. Канон бол 1909-1990 оны хооронд үйл явдал өргөндөг. Тэгэхээр тухайн цаг үе бол одоогийн байдлаас төсөөл шүү дээ. Унж байгаа машин, тэр хүүхдүүдийн өмс сүсэн хувц, тэр хүмүүсийн зөөж байгаа эд хэрэгсэл, эргэн тойрон киноны бүхий л одоо хүрээлэн орчингээ бүгдээрээ одоогийнхоос төсөөл. Тийм учраас найрлагч болон кино багийн төслийн одоо ажилчид тэр үеийн одоо орчин би болохын тулд маш их шургуу хөдөл болсон байгаа. За киноны үйл явдал бол Америк нэгдсэн улсын Мемо Жидерикт бяцхан хотод үйл явдал өрнөдөг. Тэгэхээр голдрийн жүжигчд бол нэмээс гадуур хата шахагдсан, одоо шовдрлогдсон тийм хүмүүс байдаг. Жохон бандгаар нэг хүмүүсийг бол ингээл дээрлэхэл. За чи жохон тийм өвчтэй юм гэх мэтчлэн тэр хүмүүсийг ингээл шовдрлогддог ч үгүй. Тийм одоо хүмүүс сургуулиасаа гадуур хагдсан тийм хүмүүс байсан. Тэгээ тийм болохоор Pennywise ягаад тэр хүмүүсийг сонгож авсан бэ гэх юм бол нийгмээс гадуур хагдсан тийм хүмүүсийг сонгож аваад айцсаар нь хооллож тэдрийг агнахаа шийддэг. За ингээд гол дүрийн нэг хүүхдийн манд дүүн алга болдог. За дүү Джорджи буюу Pennywise-тэй бороотой тэр нэг өдөр таарснаар үйл явдал өрнөдөг шүү дээ. Ингээд дүүгээ аврахаар найзуудтайгаа нийлээд тэгээ Losers Club буюу азгуучдын клуб гэдэг нэртэй клуб хүүхдүүд манд өөртөө Адтай 7 гэдэг нэр өгөөд цааш үйл явдал өрнөдөг. За кино бол 2 дугаар анги дээр болохоор үйл явдал нь хэрхэн өрнөдөг вэ гэх юм бол за спойлер агуулгадчих яах шүү. Хэрэв үзээг бол 2 дугаар ангинь яг одоо та үзээрэй. Дүршит маа хүүхдүүд маань бол 27 жилийн дараа буюу нэгэн том басныхаа дараа дахиад Pennywise нэгдүгээр анги дээр алан болсон байж байгаа. Тэгэхээр 27 жилийн дараа тэр хүүхдүүдээс хөшөөгөө авах гэж тэр хүүхдүүдийг том басныхаа дараа хооллох гэж мангас маань эргэж ирдэг. Дараагийн анги нь болох юм бол Pennywise яагаад дэлхийд ирсэн, хэрхэн анх үүсэл гардан ямар хүн амтан байсан бэ гэдэг талаар Pennywise-ийн одоо дан ганц уран бүтээл, бүрэн хэмжээний уран бүтээл хийхэд төлөвлөж байгаа. Тэгээд Pennywise нь яг ямар гарал үүсэлтэй амтын юм бэ гэх юм бол яг бол манай дэлхийх биш ямар нэгэн тийм өөр гаргийн буюу өөр галактикаас манай дэлхий дээр ирсэн одоо солироор дамжиж манай дэлхий дээр ирсэн гэсэн тийм амтан байгаа. Тэгээд нэг сонирхолтой зүйлийг дурдсан юм бол түүний ах дүү нь хин гэж ясмэлхий байсан гэж боддоо. За ясмэлхий бол түүний ах буюу одоо яг төрөл хамаатан сад ингэж явдаг. Тэгээд Pennywise нь өөрөө нэг тийм яг тэр алиалагч хэрэг бол амтан биш, өөний тийм яг хэлбэр дүрсгүй, яг хэлбэр одоо гадаа төрхөнд ямар гэж хэлхий харахгүй тийм амтан байгаа. Тэгэд өөрийнхөө харсан амтандаа бол хувирах чадвартай. За, киноныхан одоо хийгдэж байхад тохиолдсон сонирхолтой факт байсаарх юм бол хүүхдүүд маань нөгөө нэ кинон дээр илүү татан найзлах болсон байдаг шүү дээ. Тэгэхээр жүжигч хүүхдүүд кино зураг авах эхлэхээс өмнө бүхэл бүтэн сарын хугацаанд хамтдаа дугуй унах, кино үзэх, усан цэлэх хөвгөлтэй цагийг өнгөрөх гэдэг чинь олон зүйлийг хамтдаа хийсэн. Яагаад гэвэл бол кинонд илүү тотон хөрсөв байхын тулд тийм зүйлүүдийг хийж илүү тотон болсон.
За мөн алиалагчийн дүр тогсон Билл Скарсгард маань бол киноны зураг авт эхлэхээс өмнө хүүхдүүдтэй ерөөсөө уулзаагүй. Тэр дүр сонгогдоод тэр хүүхдүүд маань тэр долоогийн дүр сонгогдох гэвчлээ. Дөрүүд бүгдээрээ оноос нь дөрүүдтэй ондгоснаас хойш ерөөсөө хоорондоо уулзаагүй хүүхдүүдтэй. Яагаад вэ гэх юм бол кинонд илүү их аимшигтай айц сүнсийг төрүүлэх юм бол ерөөсөө тэдэнтэй уулзаагүй. Жихэн кино зураг авалтын үеэр өөрийнхөө багийг зөөгээд өөрө дөрөдөө хавраад гарч ирээд хүүхдүүд илүү их бодиттой аимшиг мэдрүүлсэн гэж өөрөө ярьсан үеэр дурдсан байдаг шүү. За алиалагчийн шүд нь бол нэг тийм хурц, нэг тийм зэмүүн, нэг тийм шүдтэй байдаг швэ. Цагаан энергисгэлж байгаа цаанаас нь гэдэг тийм зэмүүн. Тэгэхээр түүний шүдийг бол слаймаар хийж юм хурц тод тийм цагаан өнгөтэй зүйлээр харагдуулахын тулд хийж дийсэн. За ингээд YOLO Movie Fact дугаартай хамт байсан. Үзвэртэй бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.